Джеймс Хэдли Чейз, Шилэн Сондор, 5-р хэсэг. Анитагийн нойр хулжжээ. Мануэл Торрегийн завьны бөхчин мөрөнд хэдэн цагийг өнгөрөв. Эхлээд тэрээр Фонтесес Педро туслахыг аргадангуйлаа. Бэ, юу хийж чадах юм? Намайг цагдаа нар ирж байгаа гэдгийг чи ойлгохгүй байна уу? Хэрвээ надад мөнгө байсан бол Хэдин Гаванад буцаад очихсан байхсан. Одоо бол энд бөхгөх чинь аргамжлагдаад байна. Тавшир, хэмээн Мануэль ярианд оролцоод. Гэхдээ Фуэнтесийн хэрэг одоо олны анхааралд ороод байна. Чи энд аюулгүй байдалд байна. Би найз нараа хэцүү байдалд орхиж заншаагүй хүн шүү. Тэгвэл миний нөхөр таны найз биш гэж юу? Энэ л түүний найз гэд Мануэль Фуэнтесийн зүг толгой дохин минийх биш гэлээ. Фуэнтес уурлаж бухимдан гараан савчаад би ер нь юу ч хийж чадахгүй. Минийг чи ойлгохгүй байна гэж юу? Тэр шарах та. Тэгээд бас цагдаагийн гарт байна. Би яаж туслах юм гэж хашгирав. Анита харчууд руу хэлэнтэй нүдэр ширтээд төлөвлөгөөг нь танилцуулж эхэллээ. Тэд анхааралтай сонсож байснаа. Фэнтес гинт яриаг таслан. Энд чиний остой дими солиорол. Чи сонхтуу байна үгүй юу? Эндээс зайлаад дахин бүү үзэгд. Чи зүгээр л гал зурчихсан байна. Ингээд ойрлж гарахад Мануэль Фэнтесийг тайвшруулах санаатай мөрөн дээр нь гараан тавив. Эн тийм ч найд үргүй хэрэг биш байхаа гэж бодож байна. Дахин нэг сайтар ярилцъя. Агсхан хаан бойл. Дэми үг гэж Фуэнтесэг орлоход. Хэрэв 5 сая тухай яригдж байгаа бол заавал улс ууртай тунгаан бодох хэрэгтэй гэж Мануэль хэлв. Анита харчуудыг ятхан сэнхрүүлэхийн тулд анхааралтай ажиглаж байв. Фуэнтес бол засрашгүй тэнэг амтэн. Харин Мануэль өгөөшөнд татагдаж эхэллээ. Дээд уруудаа сөргөйсэн харсахалтай хав халзан хорсон шингэсэн хурцнуудтай энэ хүн л зөвшөөрөх юм бол бүх юм амжилттай болно гэдэгт Анита итгэж байв. Мануэль бүсгүйрэн ширтэж. Бэ зөв ойлгож байгаа бол таны төлөвлөгөөгөөр бид нар сууцанд нэвтрэн орж Уорентоныг эхнэртэй нолдсож яваад золиосны мөнгө төлтөл хорж байх нэ дээ, тийм үү? Гэвэл Анита тайвнаар. Тийм ээ, энэ миний төлөвлөгөө. Уорентон тэр бомт нэх үү? Тэр бомын үнэтэй хүн. Эцэгн түүнд ухаангүй хайртай болохоор хүүг авахын тулд 5 сая золиос төлөх нь түүнд юу ч биш. Харин зочид буудалд яаж нэвтрэх үү? Хани бүсгүй солиорсон гэж би хэлээ биз дээ. Хэмээн Фуэнтес хорсон хашгираад. Бэ зочид бодлыг мэднэ. Тэнд чинь дүүрэн харуул мана. Сууцанд нэвтрэн орно гэнэ. Энэ бол жинхэнэ цэвэр солиорол гэв. Мануэль Фуэнтесийн мөрийг илээд. Найз минь тайвширхыг гуй. Учрыг нь олцгоо л да. 50,000 биш. 5 сая шүү дээ. Чи бодооч гэд Анита руу харан. Бид сууцанд яаж нэвтэрч орох вэ гэж дахин асуулаа. Би оролно. Би буудалд үйлчлэгчээр ажилладаг болохоор хэрхэн манайч мөрдөгч нарт мэддэхгүйгээр орж болохыг мэднэ. Үүнийг би таа гэд бүсгүй Фэнтес руу иргэн. Чамаг цагдаагийнхан ирж байгаа. Чи хэдэн сар энд бүгд сууна гэж бодоё. Уорентоны өрөөнд налайн хоолнд арх дарс тамхи гэдэл бүхэл хэрэгтэй яманахээ сууж байна гэсэн бодол толгойд чинь орохгүй байна. Чи Уорентоныг барьцаанд авсан болохоор чиний шаардсан бүхнийг зочид гуул өгнө үсттэй. Ингээд барьцааны мөнгийг амангуутан бид их орондоо буцаж очих болно. Квентес бүсгүй шүлэнгтэн ширтэж байснаа. Боломжтой юм. Бид нарыг чи Уорентоны сууцанд үнэхээр оруулах чадна гэдэгтэй итгэлтэй байна уу? Гэлээ. Анитагийн дотор уужраад явчихлаа. Бас нэг загас дэгэнд орох нь энэ. Аравнаа. Надад сууц болон албаны хаалгын төлхүүрийн 1% нь байлаа.
Үнө, чи хаанаас олж авсан юм? Хизээч билээ, Петро түнд. Буудлын түлхүүрүүдийг хувилж авах хэрэгтэй. Хизээ нэгэн цагт хэрэг болох юм билүү гэд Лавар хэрхэн түлхүүрийн хэв авахыг тайлбарлаж өгсөн аж. Дараа нь Петро хэвээр түлхүүр хийж Анита шалгаж үтсэн юм санж. Энэ танд хамаагүй хэрэг гэж Анита Мануэлийн асуултанд ширүүхэн хариулаад түлхүүр би гэв. Фуэнтес Мануэл руу харж шидэв. Болж байна. Харин зочид буудалд хэр зэрэг утхаа мэдэхгүй тул гуравдах хүн бидэнд хэрэгтэй. Хоёр дахь нь ийш тийшээ холбох ажил үүргийг гүйцэтгэх нь иймээс гуравдах хүнийг олох нь чухал. Би гуравдах нь болно гэж Анита шийдэмгий дуугарв. Мануэл толгоос эксрэн. Та энэ хэрэгт орооцолдохгүй байвал илүү сайн гэвэл Анита санаа алдав. Эрт дараа хизээ боловч цагдаагийн газар Петрогийн хэн болохыг мэднэ. Тэгэд намайг баривчлахаар би ажилгүй болно. Хэрвээ ингэвэл зочид буудалд орох өчөхөнч боломжгүй болох нь мэдээч. Иймээс яарах хэрэгтэй гэлээ. Мануэл хэсэг дуугүй байснаа Фуэнтест хандан. Энэ бөөсгүй их ухаалаг бодож гэснэ. Хадагтаа Цэртс. Таны төлөвлөгөөг наривчлан үзэхэд надад хугацаа хэрэгтэй. Маргааш орой хүрээдэр. Тэгэхэд чинь танд энэ хэргийг хийх хэсгээ мэддэгдий. Энэ хамгийн цаа талын хугацаа шүү. Маргааш орой бүгд шийдэгдэнэ. Мануэл тавьсан торонд орлоо гэж бодоод Анита нүүрлөө нэгцлэн ширтлээ. Одоо сонсож бай. Би та нарыг зөвхөн ганцхан болцолтойгоор буудал руу оруулна. Энэ чинь мас ямар болцол юм? Гэж Мануэл асуув. Та нарын авах барьцааны мөнгө надад хэрэггүй. Өвгөний өгсөн мөнгийг та хоёр хувааж авна үз. Барьцааны мөнгө нэхэхтэй гол болцол нь Петрог суллаад бидэнтэй цуг Гаван руу явахыг батлан даахыг гол болцол болгож тавих хэрэгтэй. Хэрв та нар энэ шаардлагыг биелүүлэхгүй бол би та нарыг буудалд оруулахгүй. Фуэнтес дахин толгойс авчиж. Энэ хүүхэн гал зурч чигж би хэлээ бидтэй. Педро шаргатсан одоо тэр үхчих байгаа юм би лүү. Тэр хоёр хүн алсан болохоор цаг данар хизээч суллахгүй. Энэ бол солио арал. Хэмээн Мануэл руу орилв. Мануэлийн төвчээр барагдаж. Дуугаан тат. Хэмээн хашгираад. Тэгэхээр хатаг тацэрдс. Энэ хэдийгээр хүнд болцол боловч биелүүлж болно. Таны нөхрийг бидэнтэй цуг Гаван руу явуулахын тулд боломжтой бүхнийг хийнэ гэж тань даамлая. Би өвгөндөө хүрдэг хүн. Анита түүний хүйтэн догшин харцаар нэтсүлбэн. Би тэмч тэнэг хүн биш шүү. Миний царийн ганц зорилго бол амьдралын минь гэрэл гээ нөхөртөөгөө хамт байх явдал. Хэрвээ Педро суллагдахгүй гэдгийг ойлгох юм бол би тэр баян хүүхнийг нөхрийнх нь хамт цааш нь харуулчихна. Цагдаагийнх нь таны үгэнд итгэхгүй. Харин намайг хэлбэл үнэмших болно хэмээв. Мануэл түүн рүү мэгдэн хараад. Тийм ээ, үнэхээр хатан зоригтой хүүхэн юм да гэж бодох зуур. Бүсгүй тоглоом наадам хийгээгүй гэдгийг сайн ойлгож. Түүнийг шагшин махтахгүй байж чадсангүй тул толгоо дахин. Маргааш орой ирээрээ. Би танилуудаараа дамжуулан бүгдийг тодорхой мэдээд бай. Хамгийн гол нь таны нөхөр ямархан байдалтай байгааг зайлшгүй олж мэдэх хэрэгтэй. Энэ тэмч хэцүү биш ээ. Маргааш орой ажлын дараа л юу хийхийгээ нарийн бодоцгоё. Хэдийгээр ядарч цутсан ч сэтгэл нь хөөрсөн Анита босход Мануэлж аврах том биеэрээ сүудэр нөмөргөн өндийгөөд түүн рүү гараа сунглаа. Чи сайн ч сайхан ч ихнэр юм. Бид гар нээлж ажиллана гэж бодож байна гэлээ. Анита гарангуут Фуэнтес. Галзуурсан эм гэвэл Мануэл түүн рүү харан толгоос эксрээд. Үгүй ээ. Үнэхээр хайртай юм. Хэрвээ эмхтэй хүн үнэнчээр дурл бол эрэгтэй хүнээс хамаагүй хүчтэй байдаг юм да. За одоо унтцгаая гэлээ.
Клод Превин, Спиниш бэй зашид гудлийн зохион байгуулагч болсноос хойш, нэг мэдхэний 2 жил өнгөрчээ. Тэрбэр зөвхөн өдрийн цагаар ажиллаж, шинээр эргэстийг гэр бүлийн сууц, зуны байруудаар тарааж байрлуулан хөлсний тооцоо хийв. Превин, 35 настай, туран хавтар гуайлаг сайхан залуу. Ажлын гараага Парисын Жоржиа зочид буудлын үүдний жижигрээс эхэлжээ. Хоёр дахь зэргийн зоогийн газрын эзэн эцгийнхэн зөвлснөөр Спениш бэ буудлын зохион байгуулагч болсон билээ. Буудлын эзэн Жахад Юлиан түүнийг үлэмжих таалдаг тул Превни ирээдүй бадлагаатай гэсэн үг. Энэ нарлаг халуун өдөр тэрээ зохион байгуулагчийн лангууны дэргэд зогсоод хэдэн байнгын үйлчлүүлэгчдийн сууж байгаа уужим том хөлийн өрөөг нягтлан харж байлаа. Тэд хоорондоо ярилцсан, ялгүй оройтсон өглөөний коктейло шимцгэн. Баян өвгчүүлийн дими чалчхийг сонсож, Жоржиг дурсан санаад баг зэрэг гуниглав. Тэнд ямар нэгэн адал явдал тохиолдож байгаа та. Энд бол гол төлөв юм бүхэнд өндөр шаардлага тавьдаг хэрнээ. Эддэж уух, дими донгоссоор сэтгэл нь хандаг өвгчээр насны улс амьдрын. Энэ хагартлаан баяцсан хүмүүс өйдөж өхмөр санагдах юм. Гэхдээ эд байхгүй бол хэнцэр зочид буудлын хэрэг үгүй юм да гэж бодож байтал гинэт өмнө онцгийн сонин хий үзэгдэл босоод ирэх шиг болов. Ийм юм үтсэндээ итгэж чадаагүй тэрээр хором хертэй нүдэ аниад хартал өмнө нь жинхэнэ үлгэрийн дагн биеэрээ зогсож байлаа. Амьдралдаа ийм сэтгэл догдлуулсан гайхалтай хүүхэн үзээгүй ажээ. Алтан шаргал үсээ бүрэн халхалсан даавуу малгай духтуулсан дөрлгөр том нүдтэй Мэгги Шүүлц сувлэгчийн дүрмт хувцастай зогсож байгаа нь Плейбой сэтгүүлийн хавцсан дээрх ямар ч сайхан хүүхнээс илүү санагдлаа. Мэгги энэ буйртай харахуу харсан даруйдаа л өөрт нь унаж өгч байгааг шууд ойлгосон боловч эрхэм Корелли Ванц өрөө авсан юмсан гэж даруухан дуугаруу. Хорвоо дээр хэрвээ түүний дур хүслийг оргилуулж тачаадан мөрөөддөг хүүхэн байдаг бол яг одоо өмнө нь зогсож байгаа нь эргэлзээгүй. Ноён Ванцаа юу? Зуны башин 3 дугаар өрөө. Ноёнтан маань үүдний өмнө машинд байгаа. Харамсалтай нь өөрөө явж чаддаггүй юм. Ирсэн тухайгаа дуулах гэж надад алгасан юм. Би түүний асрагч Стелла Шекс гээд түүнийг сэтгэл болгосон харцаар мялаагаад би одоо яах вэ? Гэв. Түүний инээмсэглэлд бараг ховстуулсан Превин хуруугаан инчдэгэл хоёр хөвгөн илби юм шиг хурчирлээ. Хатгтаа Шекс, та ноён Ванцыг бүртгүүлчих. Дараа нь таныг байран чинь хүргэж өгнө. Мэгги ирсэн хүмүүсийн бүртгэлд гарын үсэг зураад хэн бугайгч толгойг нь эргүүлэхээр инээмсэглэл хайрлан үйлчлэгч хөвгүүдийн араас явн гадаа хүлээж байгаа Роллс руу зүгэллээ. Хөлийн өрөөнд дундуур өгзөг хаялан туйлдсан алхах хүүхний араас шүлэнгтэн ширтэж байсан Превин гүн амьсгаа аваад хүүхэнч гэж хүүхэн юмаа гэж бодов. Энэ хэм Клод хэмээн Францаар асуух сонсогдсон Клод Превин гэм хийсэн мэт дав хийгээд асуусан хүн рүү эргэн өглөөний минь ноён Дюлиан гэв. Толгоогоо бүхэлгсэн түүний бүхий л байдал нь гүн хүндэтгэлтэй харьцахаар хичээдгийг нь илэрхийлнэ. Буудлын эзэн Жак Дюлиан тавьж хүрээгүй хүн. Өндөр нуруу, ерөвсөн сайхан гадаад төрх нь жинхэнэ Франц хүний үлгэр жишээ болох ажээ. Харин энэ бүхний цаана Спениш бэй буудлын ажилчид зочдын гайхлыг төрүүлдэг цоцолтгүй хөдөлмөрч зан чанар нуугддаг билээ. Өөрхт ажилдаа өөрөмсөг биш үйлчилгээнд хайн хандхыг тавьчдаггүй нэгэн. Дэлхийн шилдэг зочид буудал байгуулад түүнийгээ тэр хэмнэнд нь байлахыг эрмэлзэн зүтгэж яваах хүн. Эдийгээр буудалд зөвхөн өндөр мэрэгжлийн хүмүүс ажилдагч тэрээр ажлыг нь байнга шалгана. Өглөө болгон 9 агаас 4-оноос гараад сайхан инээмсэглсээр буудлын бүхэл салбараар орж явахдаа түүний хурцнууд өчүүхэн төдий дутагдлагч ажихгүй өнгөрнө гэж номонд хацгаа. Үзэлгээ угаалгын газраас эхлэн түүний химжээ хязгааргүй хүндэлдэг ажилчин хүүхнүүдэд хэдэн өнх шидээд доошоо дарсны зорилоо бууж сахиултаа ярилцсан. Сахиулыг тэр өөрөө Францаас авчирсан юмсанч. Дараа нь зоогийн 3 газраар орж танхимын зохион байгуулагчтай өдөр тутмын хоолны цэцгийг зөвлөн хилэлцээд сүүлээр нь гал тогоо руу орно. Ахлах тогоочтой ярилцах зуур бүх тогооч нарыг гүйлгэн харцаар шалгачихна.
Ингээд эцэст нь хөлийн өрөөнд ирж бага зэргийн Франц аялахаар зочдтой хэсэг зур ээлтэй ярилцдаг ажээ. Тэр лангуу руу дөхөн ирээд "Энх юм?" гэж дахин асуу. "Ноён Корнели Ванц асрагчтайгаа сая иржээ ирхмээ." "Хаа тийм, ноён Ванц дахир дутуу хүн" гэд Дюлан инээмсэглэж. "Ямар асрагч авхаа тэрээр мэддэгэл бололтой юм" гэлээ. "Тийм юм шиг байна." Дюлан толгой дохоод сарвчны тактар руу гарч алхам дутамд тааралдан мэдлэх өвгчүүлтэй 5-3 өг солиод усан санд сэлэх бусад зочдын зүг явлаа. Брэди, Майк, Мэгги 3 эргэн тойрны хараад бивийнэ харан нээнцгэлцгээ. Тэдэд өнгөд сая өөрсдийн суух люкс байрандаа ирцгээжээ. Ор хаалганы дэргэд дүүрэн мөстө ховинд хийсэн 2 шил ориглон дарс төрөл бүрийн жимс овоолсон асар том сакс тэднийг хүлээх ажээ. "Дайжгүй юм. Иймэрхүү тансаг газар хүний мөнгөөр туйлд суух надад сайхан санагддаг юм да. Майк, алив нэг шил шампан дарс сонголготох. Боломж байгаа дээр нь энэ мухлагыг чинь жаахан ашиглаад авъя" хэмээн Брэди догрохлоо. Байра сонирхоор явсан Мэгги 3 унтлагын өрөө, 3 угаалгын өрөө бяцхан галтгоо байхыг олж үзээд Майкийг ориглон дарсаан задлаж байх үед "Тэнгэр минь нүд хэлбмаар ямар лот итвэ? Та нар нэг хараад орхиоч" гэсээр орж ирлээ. Брэди хундгаан өргөн "Дэлхийн хамгийн шилдэг буудал. Аль бууцгай" гэд дарсаа шимэнгээ. "Мэгги, бид ганц хоромч алдаж болохгүй. Чи зочид буудлаар явах хэрэгтэй. Даалгавраан сайн мэдэн шүү дээ. Сэв хаан вагаа гарт цаагүй олж мэдэх шаардлагатай байна. Нэг өрх аль хэдийн би тавьчихсан. Ирсэн хүмүүсийг хүлээж авдаг зохион байгуулагч намайг харангуутал ухаан алдчих нь билээ. Хэрвээ би түүнтэй 10 минут хойлоо үлдвэл ёстой гартаа хийгээд аван да. Тэгвэл түүний ганцаараа байхад нь уулзахыг бод." Анита Мануэлийн загасчны онгоц руу өгсөж явахдаа түүний дүрс үүдний өрөөний цонхоор сүйдгэнхийг олж харав. Түүний хүлээж байсан Мануэл хүүхнийг ороод ирмэгц гар өргөн мэндэллээ. Бүхэмцэн Фуэнтес бүхчим өрөөнд дотор хумсаа химлэн холхино. Анита бойдын сандал суугаад Мануэлийн хоололдог хэр даг болсон ширээн дээр гараан тавилаа. Мануэл түүний өдөөс харан суугаад "Би бүх зүйлийн талаар сайтар бодлоо. Юуний төрөнд чиний нөхрийн тухай мэдээлэл авлаа. Тэр одоо хүртэл ухаан ороогүй байгааг ин. Гэхдээ тун сайн тордож буй бололтой. Чамд түүний төлөө санаа зовох хэрэг алга" гэлээ. Анита зангидсан гараараа нүрээн таглав. Бүсгүйг анхааралтай ажиглаж байсан Мануэл завхарсан тэнэг эрд өгсөн түүний хайр өөрийгөө ч гарцанд гаргахаас боцохгүй сэтгэлийг нь бас дахин биширлээ. Цагдаагийнхан түүний хэн болохыг нь мэдхийг оролдож байгаа боловч хэн ч юу ч хэлээгүй. "Би өөрийнхөө хүмүүст цагдаагийнханд ямар ч мэдээлэл өгөхгүй байхыг сануулсан. Педро ухаан орлооч гэсэн бас л дуугүй байх биз. Тэгэхлээр байдал найдвартай гэж үзэж болоо. Одоо бид энд чиний төлөвлөгөөг хэрэгжүүлэх хугацаа байна." Анита Мануэл руу горьцсон харцаар харж "Миний нөхөр үхээгүй юу?" гэв. "Үхээгүй. Эмэлгийн асрагчдын нэг нь миний сайн танил. Тэр ярихдаа Педро хитэй хүнд шарахтайч амьд гарах боломжгүй гэсэн." Анита хатар даган урсах нулимсан тэсгэлгүй арчин. "Бэд Педрог авч явхад гарын айдаа хар болтол жаахан хүлээх хэрэгтэй. Иймэрхүү байдалд гомо хандаж түргэдвэл ёстой тэнэг хэрэг. Бошуу туула боримонда баастай гэдэг биз дээ. Хэрвээ бид түүнийг яаран цагдаагийн гараа салгачихвал тэр тэсэхгүй гэж байж болох юм. Тэгэхлээр би зөвхөн мөнгөний тухай бодож байгаа юм биш. Харин нөхрийн чин төлөө санаа тавьж байгааг чи ойлгож байгаа биз дээ." Анита толгойд өглөө. "Тун сайн байна. Би энэ тухай их бодлоо. Цагдаагийнхан Педрог бидэнд аргагүй эрхэнд өгөхөөр тийм хүчтэй ихэн айлгын сүрдүүлэлт хийх хэрэгтэй."
Анита түүн рүү гайхан хараад. Юун айлган сүртүүлэх би ойлгохгүй байна гэв. Уоррен Тони эцэг бидэнд 5 саяг төлөх нь мэдээж энэ мөнгө ёстой юу ч биш. Харин Педрог суллана гэдэг нэлээд ноцтой асуудал. Цагдаагийн газар эсэргүүцэл үзүүлэх нь мэдээж учраас зайлшгүй айлган сүртүүлэх хэрэгтэй байна. Яаж сүртүүлнэ гэж би юу ч ойлгохгүй байна. Spanish Bay бол дэлхийн хамгийн нэр хүндтэй зочид буудал. Жуулчдад энэ буудал алдар хүндийн бэлэг тэмдэг болдог учраас тэд энд амьдардаг үуч гэсэн байнга үүгээр буудалдаг гэдгийн мэдрүүлхийг ирмэлцэж байдаг юм. Хэрвээ тэндээс ялангуяа сургуульчид язгууртан дуурайх дуртай баян хатагтай нараас Spanish Bay-д хоололсноо гэж асуул нэр төрөө гутаахгүй тулд тийм гэж яаран зөвшөөрнө. Хотын захиргаанд ажилладаг миний нэг танил хэрвээ Spanish Bay байхгүй бол хотын орлого 2 дахин багасна гэж надад ярьсан. Буудлын эзэн Жюлиан манай хотын даргатай их дотн найз. Зочид буудалд нь хүчтэй бомбог тавьсан. Хэрв цагдаагийн газар Педрог суллахгүй бол түүнийг теслэн гэдгийг Гиолан мэдвэл бидний шаардлагыг биелүүлэхин төлөө чадах бүхнээ хийх нь мэдээж. Хэрвээ уг бөмбөг тэлбэрвэл зочид буудал хэдэн сараар ажиллахан болж их хохирол учрна гэдгийг бид түнд ойлгуулах хэрэгтэй. Хэрвээ хотын дарга цагдаагийн газар чиний худлаа сүрдүүлээд байгааг мэдчихвэл яах вэ? Хэмээн Анитаг асуухад Мануэл хорсолтойгоор инээмсэглэн. Пэтэ хэдзээ ч дэмий ярьдаггүй. Харин чи буудалд бөмбөг нуух найдвартай газар олох ёстой. Гэвэл Анита дахин гайхаж нүдэн бүлтийлгэн. Чамд бөмбөг байгаа мүү? Гэлээ. Мануэл толгоо тоглоо. Хэдхэн хоногийн дараа бид хоёр бөмбөгтэй болно. Надад буянтай найз нар олон биш үү? Хэрвээ би байгаагүй бол шоронд 30 жил суух байсан нэг хархуутай ярилцсан. Тэр тесрэх бодис мэрэгжилтэн хүн л дээ. Одоо ихний бөмбөгөн хийчихэд хоёр дахь нь оролдож байгаа гэсэн. Нэг дэх бөмбөгийн тухай бол яриад байх юмгүй. Их сайндал хоёр цонхны шил хагалахаас илүү хохирол учруулахгүй байх. Харин хоёр дахь нь бол үзүүлээд үгэн шүү. Буудлын гартаан авангуудаа хоёр давчны нэгийг даргахал үлдэн. Анхны бөмбөг дэлбэрэнгүүт Жилэн миний дими чалчааг үг ойлгох болно. Ингээд хоёр дахьын дарж зочид буудлыг жагсаалаас хэдэн сар гаргах ажил үлдэн дээ. Анита догдолсон сэтгэлээ нууж чадалгүй. Ястаа мундаг төлөвлөгөө байна. Чи үнэхээр хэлсэн үгнийхээ эзэн юм аа. Би бөмбөгийг хаан нуух уу? Гэлээ. Зөв асуулт байна. Жижиг бөмбөгийг үүдний танхимд нуух хэрэгтэй. Тэр бөмбөг хиндэж хор учруулахгүй боловч хэдэн цанх хагарахаас гадна хангалттай шуугаан тарина да. Харин том бөмбөгийг эн тухай би их бодсаа. Тэгээд буудлын хамгийн гол түнгүүгээр буудлыг төсөөлөхгүй байж болохгүй газар тавихаар шийдлээ. Энэ бол гал зоох. Бид гал тогоог нь дэлбэлэхэр шийтлээ гэдгийг Дюлен мэдэнгүүтээ буудлаа ямархуу аюулд ороод байгааг ойлгоно. Ингэхлээр чи бөмбөгийг гал зоохонд хамгийн найдвартай газар нуух хэрэгтэй болно. Тийм ээ. Тэгтээ эн чинь тийм ч амар ажил биш. Гал зоох өдөржин шинжин тасралтгүй ажилдаг учраас тэнд цаавал хин нэг нь байж таарна. Чамд нөхөр чинь хэрэгтэй бол чи яаж ийгээд нуух л болно доо. Бид нарт хугацаа байгаа болохоор сайтар бодох хэрэгтэй. Педрог суллах өөр ямар ч боломж олж харахгүй байна. Энэ л цорын ганц зөв зам. Анита хэсэг зур хөдөлгөөнгүй сууснаа толгой дохин босож. Чи ухаантай хүү юм. Би тийм нуух газар олно гэд Мануэлийн мөрөн дээр гараа тавина. Чамд их баярлалаа гэв. Анитаг явангуут Фонтес. Тэр муу замаан алдсан Педро ер нь хэнд хэрэгтэй юм?
таван сая долларын шүү. Энэ галзуурсан хүүхэн бөмбөгтэй төлөвлөгөөнийхэн хамт чөтгөр лүгэн тонилвол таарна гэд үгэлж гарав. Бид бодосноо л хийх болно. Петро ч бидэнтэй хамт явна. Би бүсгүйд ам өгснөөс хойш эцсийн нүүзнэ л гэсэн үг гэж Мануэл хүүтнэр дуугарлаа. Чи битгий уурлаа. Гэ хэнэл бөмбөгтэй орооцолдохыг хүсэхэд чи юуныг ойлгохгүй байна гэж үү? Тэгвэл найз минь явж үз. Бомтроочод цагдаа нартан баригд. Нэг бол надтай цуг ажиллаад миний хэлсэн болгоныг биелүүл. Эсвэл яг одоо эндээс зайл. Фэнтес хэсэг зур дуугаа хураалаа. Түүнд сонгоод байх юм байхгүй гэдгийг тэрээр сайн ойлгов. Мануэлийн санал болгосныг зөвшөөрөхөөс өөр арга байсангүй. Бэ чамтай цуг ажилнаа гэж Фонтес арай хийж хэлээд Мануэл руу ирэхэд Мануэл бүхийн мөрөн дээр нь алгадаад тон сайн хэрэг үүний төлөө ууц гах хэрэгтэй гэх боловч жинхэнэ хүүтнүүдэрэ Фонтесийг тунч яоцгүй ширтэх ажээ. Хэрвээ надтай ажил ярьсан хүн хамт арих бол хэлэлцээ дууссан үүргэн бийлүүлэх л үлдсэн гэдгийг сайтар санаж яваарай гэлээ. Тэд бие биенээ ширтэж байснаа Фэнтес хүчлэн инээж тахирлаа гэв. 5 дугаар хэсэг төгсөв.